урлагийг дэмжих тухай хуулийг дэмжиж байгаа маа. Яагаад дэмжиж байгаа вэ гэхээр энэ кино урлагийн салбарыг эдийн засагт ирээдүйд хувь нэмэр оруулах юм том салбар болно гэж харж байгаа учраас дэмжиж байгаа. Хуулийн үзэл баримтлалын 3 дугаар хэсэгт кино үйлдвэрлэлийн дэд бүтцийг улсын төсөвт ачаал үүсэхгүйгээр төрөх хувийн хэвшлийн хамтын ажиллагааны хүрээнд байгуулснаар кино үйлдвэрлэлийн чанарт ахиц дэвшил гарч улсын төсөвт нэмэлт орлогын их үүсвэр бий болох давуу талтай гэж одоо энэ хууль батлагснаар гарах үр дүнгийн тодорхойлсон байгаа юм. Тэгэхээр одоо энэ эхлээд бол мэдээж татвар төлөгчдийн мөнгөөр бий болж байгаа сан. Гэхдээ энийг ил тод шударгаар зарчимтайгаар зарцуулах юм бол эргээд төсөвт нэмэлт орлого оруулнаа гэж харж байгаа. Монголчуудаа соён гэгэрүүлэхээс гадна Монголын түүх, соёл, ёс заншил, байгалийн сайхныг дэлхийд сурталчилж за соёл урлаг болон одоо аялал жуулчлал мөн бусад салбарт эдийн засгийн өсөлт бий болгоно гэж харж байгаа. Одоо энэ K-pop-ыг харахад л жишээлбэл аялал жуулчлал, гоо сайхан, за загвар, хүнсний салбар гэд энэ Солонгос улсад маш их олон төрлийн эдийн засгийн үр ашиг авчирч байгаа. Тийм учраас энэ хууль батлагдсанаар Монгол улсад маш олон салбарт одоо хувь нэмрээ оруулна гэж бодож байгаа учраас энэ хуулийг дэмжиж байгаамаа, дэмжиж үг хэллээ. Аа л одоо асуулт